За, hello guys. За, энэ бичлэг эхэлж байна. Тэгээд бичлэг хийгээгүй аймар удлаа. Тэгээд нөгөө нэг 80 Robux-ийн giveaway хийнгүүтээ тэгээ бараг мөрөөд алга болчих шиг боллоо гээд. За. Тэгэхдээ яг би тэгээ мөрөөгүй шүү. Тэгээд энэ бичлэгний яг төгсгөлд нөгөө 80 Robux-ийн giveaway-ийн автыг тодруулна. За, тэгээд гарчгийн дээрээс харсан байх. Stand up болно. За, тэгээд бичлэг рүү орцгооё. Okay, let's go. За, ороод ирсэн. Ороод ирчихсэн шүү. Одоо энд гийшийн спок шидээд. За, мапиг харж байгаа байх. Яг миний буудгийн хажууд яг map байдаг байсан. Одоо бол мапгүй байна. За, их флаш идсэн. Энэ дээр хүн байвал цайрахгүй байна. За, тэгвэл ээжэд өө бомб нь хаана унчих даа гэж энэ хэвдэл унчих шиг бол. Чи нөх хүмүүс харагдах аюу хэцүү байна одоо. Яаж тоглолт юм бэ? Өө чи энд map энд байна. Доор нэг хүн яваад байгаа шиг байна. За, шууд бомбо тавь, бомбо тавь, бомбо тавь. Бомбо клот. За. Чи энд ирээд байгаа юм яагаад байгаа юм бэ? Мэ. За, бомбо тавьсан. Дээр нь house block партал мэдэхгүй энэ дотор яваалах шиг байна. Энэ байх шиг шүү. За, тэгэхээр яах вэ? USB авч юм лөө. USB авъя. Даруулчлаа бүр. Ус аймар юу байл л да. Санитар бол гарчлаа. Тэгээ нэг интернетээр орж байгаад тэгээд өөрийнхөө датагаар ороод тэгээд сая хоёр дахь тоглолт руу орж чадсангүй. Энэ дээр бас хожигдчихлаа шүү. За. Мапиг болохоор хийж хаана юм хүмүүс байгаа харагддаггүй. Яа, бодуллаа. Нэг алсан ямар тач. Нэг алсан. Зугтээ зугтээ. Тэс нэг улаанаар хүн харагддаг шүү дээ. Тэгж харагдахгүй. Тэр нь аюу хэцүү. Энд байна уу? Байхгүй байна, байхгүй байна. Хаана үж болох вэ? Энд хавьцаа юм нэг энд байна. Онооч яа зугтар. Яа, бол тэрэгцэн бол алчих байл шүү. 67. 6 за за яах. Нэг гээл амараас. Сайн байх раунд алдлаа бүр. Баахан бичлээ. За, энэ харъя. Юу би сайн аймар тарчаа. Би бүр хүн байсан ч харсангүй тхүү. Зүгээр тийшээ хараад хүн байж магадгүй гэж одоо буудсан ч алчдаг гэнэ юм аа. За, мань бро харъя. Ваа. Хоёр хүн байхад нэг голын ханан бууддаг ч шиг арай арай. За, таг за өөрийг нь харцгаая. Bruh, bruh, bruh. Аха. За, бид нар таг юм байна, бид таг юм байна. Саяны өмнөх матч дээр өөрөө уулан тэгээд хоёр хүн байхад нь гол руу буцаж. За, тэр яг. Хөөс ажигтэн бол тодорхой болсон байна. 1-6-гаар бүр аймар хожигдож байна. Йой бүр. Үнэхээр л бүр нүдгүй болох юм. Хүн байна уу? Яг тэнд байна. Хүн ирсэн байж тээ энд. Хаан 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 хаан. Хаан. Миний ард байгаа юм биш. Биш юу вэ? Э энд биш дээ. Өө чаавасаа. Нугдаад. Буцалдаад. Чи сум байхгүй. Сумтай ч л мэдэхгүй нэг алчаа. Яг гацаа зогсоод байгаа юм бэ. Агар. Агар. Нэг айл байгаа нэг архи байна. За, одоо нэг аймар арга. Smoke шийдлээ. Хүмүүс харж ирээ. Юм smoke гэж дунд нь flash шийдлээ. Оо, одоо ингээд хүн харж ирэв шүү. Цайрцсан байгаа. Хүн байхгүй бол тэгэл шал хэрэггүй юм байсан. Хүн байхгүй юм шүү дээ энэ ч бас. Э нэг кил аймар. Наатаг авчи. Нууд нэг аккаунт би ави. Өө, ямар үл юм бэ чи. За, яах вэ? Зүгээр. За, агаар байна. Айл агаар тэгээд нэг сонин. Тэ ни за бэлээ. Хар хүн байна. Ни ни за бэлээ хэлхэ бэлээ. За, зүг хүчлээ. За, хожигцоо угаасаа. Манай энэ ч угаасаа 10 HP тэй. Айлын агарны за хожигцоо. За, мапг бол хэцүү байна гэж тэгэл бүр барах юм. За guys, тэгээд юугаа тодруулгаа Nano Box тэгээд 200 комментээс 174 бүртгэгдсэн байна. Даръя. Бата. Аз бас username гинэ. Оо, бата аймар азтай байна. За, тэгээд яаж авах вэ гэхээр comment хэсэг дээр миний Facebook link байгаа. Тэрэн дээр дараад тэгээд над руу шат бичээд тэгээд өөрийгөө батлаад тэгээ аваарай. За тэгээд бусдад нь одоо ингээд юу таараагүй ч гэсэн тэгээд дараа дараагийн удаад би юм бас юу явуулна, giveaway явуулна. Тэрэн дээр бас тэгээд азтай байгаад орноо. Орох боломжтой. Тэгээд гэхдээ хэзээ гэдгийг нь бол мэдэхгүй. Тэгээ яг нэг дараагийн нэг мөнгөний боломжтой үедээ те яг нэг гоё гоё giveaway зарлана. За тэгээд энэ бичлэг нэрээ дууслаа. За тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Гаргахдаа like and subscribe дараарай. За тэгээд bye bye.